Тулгар төр байгуулагдсаны 2233 жил, Их Монгол улс байгуулагдсаны 818 жил, Ардын хувьсгалын 103 жил, Завхан мандал сүм байгуулагдсаны 101 жилийн ойн баяр наадмын мэндийг дэвшүүлье. Завхан аймгийн Завхан мандал сүмийн наадам өргөн дэлгэр сайхан боллоо. Мөн ургамал, дөрвөлжин, самт маргад сумуудаас улс аймгийн алдарт уяачид мөн залуу уяачид ирж Монгол морьныхоо хурд хүчийг сорж уяач хүний эрдэм ухаан, унсан хүүгийн баяр багтал, наадамчин олдны бахархал омогшил дор нийт 115 уяач хурдан хүлгээ сойж уралдуулан өргөн дэлгэр сайхан наадлаа. Эсхий туурхтан баримтат цуврал нэвтрүүлгээ тухлан сууж таалан сойрогно. Удаан задах монголчуудын ас талганы гад ураг идэгний тэнгэрт удам заяаг сэлбэрдэж байна. Онон янцаанд орсон өдгийн нисүүлнээс удам их орны минь жаргалын өдөр сасарч байна. Бурхны нэмсэгдэр гоё Монгол улс хуйм дотроос бомон нарны дуулал сүрэн тасгаар үржиж өөрөж авийн хайршин харцнаас булбараач үрсийн маргаашин адар гэрэлтэж байна. Этэгүн ихтгэхийгээ дуурайлган барьсан Монгол гэрт эцэг өвгдийн минь аадын санаа бадарч байна. Эсхий туурхтны өргөсөн инх амгалангийн сүлд энэ бөмбөрцгийн оройд амар амгаланг тонхогдож байна. Наран урхаа шинхүү хүртэл наадхан зингэж нар үдэлсэн дэнчгээр ямарын захиар ариусч насан утгийн бичээстэй ширмэн шидэг дээр хохож нүүдэлчний тэнгэрдэг наадам уул талаан тэрч байна. Эв найрамдын дуулал 93 наадам минь үү. Эртний хүннэсэн нүгийн толгор төрийн үүсэл буюу энхэн замбуу твийн ялтын ухаан андархалж эгнэсхийн ур чадвараа дэлхийд гайхуулж хамгаалсан юм. Харцаг шонхрын сүрээр асар дэрвтэл дэвэд хавтайрсан бар шиг урд шав бөгчөөд хаан ихвэр хатан урам хээ уралдуулаад хан сайхан наадмын нэгэн чимгийг үүсэг юу. Модхар нүдэндээ тэнгэр газар ихсэж модор эрдний толгойгаа хүүхдийн гон таялах Монгол хүмүүний хай хормостын шившигтэй хөлгөөд минь мянган жилийн газраас хурданхан ирж баясгая. Эрхийн мэрэгэн харваачдын ирчил тавьсан сомон ихтэй найртай ардын минь онч ухаанаар хөгжүүлэгдээ. Эрийн шарнамаа саран мэт имшээлгээд ертөнцийн салхийг үүсгэн харшлага бүхнийг арилга юу. Эсэр жангын уян дээр дэлхийг тоссон Монгол минь гэрийнхэн хойморт морин хуураа залсан Монгол минь орон сансны мэдчилд огторгын шивсгийг өргөё. 33 тэнгэрийн орны дээд хүчийг өргөё. Хүлгийн дэсүүлнээс хорвоогийн наран бөмбөрөөд хүүлэг нэрээ домог туйлсан дуудаж байна. Хадны урам ичилгээс халуун заяа нугалдраад хан тэнгэрийн мандад наран саранг өртөөлж байна. Өрн дөрний ховсон талын баатруудын домог өржилдөх дэлхийнхэн цэнхэр салхин сэрж байна. Үүдэн хомрын зад орчлонгийн ухааныг томоод өргөн гэрээсээ мөрдсөн Монгол улс шоронхайж байна. Өнөвчлөг хүүхдийн өврөөс халуунаар төөнөх их орон минь үзэгсэн догтын эзэгнээс сул асгар их орон минь өвдийн алтан морина аргадын утаатай их орон минь өдөр бүр энэ нарыг аргамжиж бүүвэлсэн их орон минь. Алтан цайлах говоос дорнын удам талыг өртөөлөнхөн ачаата тэмээ шиг туулсан эх орон минь надайч байна. Амин көгсүүд хөвсгөлийн их тайгаас алтан нисээ дэлгэнхэн эх орон минь алдалж байна. Нисүхэ Баатар эцгийн цагсан улаан гал бадрагтун өвдөн хин өргсөн үлзийцүү өржигдүн Эвд Монгол түмний минь төрийн наадам дэлгэрэгтэн эсхий дургатан ардын минь цогжил хөгжигдүн. Хор наран дэгширч хой өрөөлтэй нааццгаая. Хүмүүний дээдэр баясч өрс итүүг нэмэ бай. Хүндэт зочдон нэлхэрч өөр багтай зингэцгээе. Би одноор он зэрэглэж хөх тэнгэртэн залбирцгаая. Эрхэм хүндэт наадамчдаа Тулгуур төрийн 2233 Их Монгол улс байгуулагдсаны 818 Ардын говьсгалын 103 жилийн ой Сүхбаатарын одонд Завхан аймгийн Завхан Мандалсум үүсгэн байгуулагдсаны 101 жилийн ойн баярын мэндийг наадамчин олон та бүхэндээ өргөн дэвшүүлье. Үндэсний их баяр наадмыг албан ёсоор нээж өгнө хэмээн Завхан Мандалсумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга ноён Гаюцрын Мигмарчов, Завхан Мандалсумын засаг дарга Нарагийн Дэмдэрч нарыг хүндэтгэлийн энэ дээр орин заж байгааг минь хүлээн авна. За, нутгийн зун олон минь шарган давтай сайхан тусгаж байна уу. За, төр төсний баяр наадам Завхан Мандалсум үүсгэн байгуулагдсаны 101 жилийн ойн баяр наадамдаа хүрэлцэн ирсэн нутгийн ард түмэнд бүгдэнд нь баярын мэнд хүргье. Сайхан байрцгаагаарай, сайхан наадцгаагаарай гэж та бүгдээс хүсье. Эрхэм хүндэт зовхон малчуудаа, эрхэм хүндэт наадамчдаа, Монгол улсын тулгуур төр байгуулагдсаны 2233 жил, Их Монгол улс байгуулагдсаны 818 жил, Ардын гомсголын 103 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг наадамчин олон та бүхэндээ өргөн төвшөөлж мэдчилье. Дэлхийд дэлгэрч малын зоо тэнэсэн бүнц судаг ногоорч тариа ногоон дэлгэрсэн дэлгэр сайхан зунаа зовхон мандалчууд бид ухтан авлаа. Монголоороо гойсон Монгол наадам маань ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн болоод байна. Монголчууд бид наадмаараа бэлэгтэй сайхныг хэлэлцэж, түүх соёл өв уламжлалаараа бахархаж, гэр бүл ах дүүс хотод олноороо цуглаж магнаан дүнийн баяраа хаваалцдаг сайхан түүхтэй. Бид Монгол улсын хууль тогтоомж, төрийн бодлого, засгийн газрын болон аймгийн шатрын үйл ажиллагааны хөтөлбөрийг орон нутгадаа амжилттай хэрэгжүүлж, багтан амжилтаараа улсын их баяр наадмаа бэлэг барьж байна. Зовхон Мандалсумд маань ерийн хүч, эрчимт хөдөлмөр, энгийн оюун ухаанаараа бүтээн байгуулсан хөгжил дэвшил их бүтээн байгуулалтын ажлууд эд өрнөж байна. Үүнээс дурдвал аймгийн орон нутгийн хөгжлийн сангаар халуун усны барилга, бөөрийн сувал, амралтын газар, хүндэтгэлийн өргөө, сумын төвийн гэрэлтүүлэг гэх мэтлэн бүтээн байгуулалтын ажил дуусах шатандаа явж байна. Манай сумын хөдөлмөрчд, малчид олон түмний дундаас улсын аварга малчин Дангагийн Мөгөт, Алтан төлийн эснэр Мандлуугийн малчин Мэгмарчвын Батэрдэн, Олон булгуугийн малчин Долгорын Баасанку нар түрэн гарч сум аймгийн аварга малчууд мөнгөцснийг сонирдуулж нийт малчид иргэд хөдөлмөрч та бүхэндээ халуун байр хүргье. Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн чихнээ дуурсгаж буй Монгол наадам маань бидний нэгэн чухал өв соёл билээ. Төрж өссөний их уламжлал, түүх соёлын гайхамшиг, түмэн олны сэтгэлийн зэнгэл хосолсон үндэсний их баяр наадам маань дэлгэр зуны сайхан цагт ийхүү эхэлж байна. Их түүх, их соёлоороо бахархан омогшдог Монгол хүмүүрийн сэтгэлд нар гээсэн наадмын сайхан өдөр зон олны минь сэтгэл тэнүү цог толбоо дүүрэн морин хурдан бүхэн хүчтэй харваачин мэрэгэн байгээ. Завхан мандалчууд бидний хамтын зүтгэл хичээнгүй хөдөлмөрийн үр шим жилээс жилж аривчин баяжиж амьдрал бүтээлийг дуудсан эрч хүчээр дүүрэн бялхаж явахын өлзий тэмдэглэл дээрэлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Нутаг нумын та бүхэн маань дэлхийд ганцхан Монгол наадамдаа дэнч одоодол сайхан наадаараа ийхүү Завхан мандал сумын баяр наадам албан ёсоор нээснийг мэдэгдэе. Эрхэм хүндэт наадамчдаа, Тулгар дөрийн 2233, Эх Монгол улс байгуулагдсны 818, Ардын улсуудын 103 жилийн, Сүхбаатарын одонд Завхан аймгийн Завхан Монгол сум үүсгэн байгуулагдсны 101 жилийн баяр наадмыг эхлүүлэхээр Монгол төрийн Алтан соёлын төрийн далбаа Завхан аймгийн Завхан Монгол сумын хүндэт үгийг наадмын хойморт мандуулахаар нутаг басанда ажил хөдөлмөрөөр мандасан алдартан оюутнууд маань задран орж ирлээ. Эрхэм гүндэд наадамчдаа, Тулгар төрийн 2233 жил, Их Монгол улс байгуулагдсаны 818, Ардын говьсгалын 103 жилийн ой, Сүхбаатарын одон Завхан аймгийн Завхан Мандал сумын 101 жилийн ой баяр наадмын төрийн далбаа Завхан Мандал сумын хүндэт үгийг өргөн мандуулж буй алдартнуудаа танилцуулъя. Завхан Мандал сумын засаг даргын тамган газрын ахмад ажилтан Алтан гадаа сатанд хөдөлмөрийн хүндэт медаль санхүүгийн албаны дарга Аруулангийн ааж онсон Завхан Мандал сумын Одонтрогийн Монгол улсын аварга малчин газрын санжив. Завхан Мандал сумын олон бүлэг багийн алтан төлөн эзэн Долгорын Баасанхүү, Завхан Мандал сумын олон бүлэг багийн алтан унагны эзэн Баасанхүүгийн Батбаяр, Завхан Мандал сумын Мандал багийн алтан хурганы эзэн Бандангийн Батүнтэг, Завхан Мандал сумын Мандал багийн аймгийн аварга малчин Туман бишгийн Баатархүү, Завхан Мандал сумын олон бүлэг багийн малчин аймгийн зан аймгийн аварга малчин Давчингийн Чаваасуран. Завхан Мандал сумын олон төлөөгийн аймгийн алдар тавиач аймгийн аварга малчин Шагдар Сэрэнгийн мөнгө цорог, Завхан Мандал сумын даваагийн 2024 оны сумын аварга дуучин Баасанжийн Бодожов, Завхан Мандал сумын Мандалгийн үндэсний шагналын аймгийн Гоц мэрэгэн Уянбатын Хурдаа. Мөн хөх тэнгэртэн сүл тугаа мандуулахад бэлэн боллоо. хөлөөр хүүхдийн мон цэнгэнда хүмүүний мод хөлгийн найзам нэстаа морин туургаар ихийг өртөөдөн хамгалсан Монгол наадам ийхүү хөшгөөнэ. Дорн нурн хоёр домгийн зүү дэржислээ. Харцаг шонхор шувууд тэнгэр хэмжээлэн игэнлээ. Их орны торхон хил зэргэрсийн далбаан их шивд баатаргаар зэрэгцэн Монгол наадам эхэллээ. Жил бол түүхэн сайхан болж өнгөрсөн. Текст. Манай сум бол одоо сайхан болсон. Манай сумын хүүхдүүд гэх юм бол одоо Засагтхан аймгийн Цэдэн сартуул хушуу гэж байсан юм аа. Засагтхан аймгийн Цэсэн сартуул. Засагтхан аймгийн Цэдэн сартуул хушуу гэж байсан. За Цэдэн сартуул хушуунд бол одоогийн бол нэг 10 сум багтаж байгаа юм. Багтаж энэ том сум байсан. Ер нь хизээний бол одоо ер нь энэ баруун тэр 10 сумынхаа ер нь тулгуур төв нь манай одоо энэ Завхан мандал сум гэж байсан. За 23 онд анх байгууллагатай бол Эмбүү мандал гэсэн нэртэй байгуулагдчихсан. Ийм сум байгаа. Тэгээд одоо байгаль юуны хувьд бол одоо экологийн хувьд бол үнэхээр одоо энэ 10 сумынхаа төв нь болсон. За үйл цагт одоо цаг хүндрэхтэй зэрэг бол ерөөсөө одоо энэ Завхан мандал сумынхаа сумдлоо орж ирдэг. Одоо болтол энэ улсын хэмжээний отрын бүсгээд байж байгаа. Энд орж ирж өвлж идэг. Энэ 10 сум одоо эндээ нэг өвлдөө нэг бөөгнөөл. Тэгээд зуны дэлгэр цаг болох дээр хангаар руугаа одоо ингээд тархаал явуулчихдаг. За сайхан зусч гэнэ үү? Сайхан наадж гэнэ үү? Оо сайхан зусч байна. Сайхан наадж байна уу? Сайхан. Та бүхэн сайн явж байна уу? Оо сайн явж байна. Монголоо таваарл тэгэл. За сум мэрэгэн байна уу? Оо сум мэрэгэн байна. Би өөрөө Завхан аймгийн Ургамал сум юм. Тий, Ургамал сумаас өнөөдөр энэ Завхан мандал сум. Манай сум энэ жил 100 жилийн байтай. Тэгээд энэ жил Завхан мандал сумынхаа баярт ирж оролцож байна. Манай Ургамал сумын 100 жилийн 19 20-нд болно. Тий, тэгээ одоо нөгөө баяргүй учраас Завхан мандал сумынхаа баяр нааданд ирж оролцож байна. Би өөрөө болохоор үндэсний бүхээр барилдаг байсан. Сумын баяр нааданд 4 удаа төрүүлсэн. Тий, тэгээ 2018 оноос Монгол улсын даян мэрэгэн одоо Ёндон сурын сургалт явуулаад үндэсний сурын. Тэгээ 2018 оноос анх ном сум гэж барьж үзээ. Тэрнээс хойш суманда. Тий, тэрнээс хойш ингээд сумда харавж байна. Сумын мэрэгэн цолтой сумд 2 төрүүлж 3 удаа үзүүрлсэн амжилттай. Бөхөр нь одоо ямар цол вэ? А сумын зан. Сумын зан. Тий. А сумын одоо харваа сумын харваа гаруулах сумын мэрэгэн. Сумын зан, сумын мэрэгэн. Аа тий. Манай аав болохоор бас үндэсний бүхийн аймгийн зан цолтой Ургамал суманда 12 удаа төрүүлсэн бүх хүн байсан. Тий. Тэгээд миний би өөрөө бас сумын зан, миний дүү бас сумын зан гэх нэг гэрээс 3 зан сумын зан төрж гарсан. Бодмаараа. Сасралтгүй байсан. Манайхан тийм бас морь үйж гинөө. А морь үйдэг байсан. Одоо сүүлийн үед уйхгүй л байна. Тий. 93 наадма гурвуулгийн соёлын үеийг тээж явдаг. А ерөнхийдөө тэг. Тий. Харваа найр бүхэн байна, морин байна. Аа сайхан. За би сайн нэг 4 сум бас тавьж үзлээ. Монгол харлаа тий. Сайхан чөлөөтэй. Тэгээд эхний ном дээр болж байхаа давуулаа. Тэгээд жоох эн чинь бас ингээд ийм техник байдаг юм байна тийм. Тийм, техник мэдрэмж. Одоо тий. Одоо ивэр нумаар одоо насан туршид ивэр нумаар харж байна. Ивэр ном бол ингээд байгалийн нар гарахад нэг ондоо тэгээд ингээд үүл татаал жоохон сэрүүсээд ирэхлээр нэг ондоо тий. Тэгээд одоо салхиа мэдрэн тийм ээ. Бүх юмаа мэдрэн өөрөө одоо маш их мэдрэмж одоо төвчээр харцсан спорт юм байлээ. Үндэсний сар бол энэ гаранд нэлээд жоохон бяр байх. Аа тий, ерөнхийдөө бас гарын тодорхой хэмжээний бяртай байна. Аа тэгээд тий ном татаад байхлаар ерөнхийдөө бас тэгээд сураад ирнэ. Тий, сураад ирнэ бас гараа хөгжүүлэх, гар дээр сүнэ, төрнөкөн сүнэх юм бас хийж ягаад байгаа залуучууд хийгээд байгаа харагддаг юм бил. Номыг харахын тулд одоо харахын тулд бэлтгэлийг одоо хийх бас хийдэг юм билээ тий. Болж байна. За тэгээд одоо энэ өнөөдрийнх нь халахар юу? Тий, халахар. Халахар нь одоо эрэгтэй нь одоо хэр зайд явж байна? Эрэгтэй нь 75 метраас харвж байна. Эмэгтэй нь? Эмэгтэй нь 65 метр. Аа. За, за сайхан наад. За, за сайхан наад. За сайхан. Завхан аймгийн Дөрвөлжин сумын хараатай аймгийн орцог баяр сайхан Завхан мандал сумын олон төрөгийн хараатай сумын харцаг намнан саранга Завхан аймгийн Алдархан сумын хараатай сумын начин Хангалаатар Завхан аймгийн Тосон зөнгө сумын хараатай Залуу охой Хорвсранг Завхан аймгийн Ихүү сумын хараатай сумын аймгийн начин Дарамсанг Завхан аймгийн Ургамал сумын хараатай сумын начин Сүхбаатарыг Завхан аймгийн Ихүү сумын хараатай аймгийн начин Бөмдөрж Завхан аймгийн Мандалагийн хараатай сумын орцог энерги төстэй самдаж Заасан. Эрхэм мандат наадамчтай Заваа аймгийн Завхан мандасан үүсгэн байгуулагчны түүхээр алдартай 101 жилийн үндэсний хувийн наадамд Завхан аймгийн Тосон зингэл сумын хариутай залуу хөрөсөрөн Завхан аймгийн Эх ус сумын хариутай сумын начин Бямбаржуур 6 даван төрөллөө. Завхан аймгийн Эх ус сумын хариутай аймгийн начин Бямбаржуур 5 даван үзэрлээ. Наадамчтай Завхан аймгийн Завхан мандасан үүсгэн байгуулагчны түүхэн яруу алдартай 101 жилийн үндэсний хоёр наадмын хүчит өвхийн мөрөлдөнд Завхан аймгийн Тосон цэнгэл сумын хараад цагаах бүрсэрэн 6 даван дөрвөлж Завхан аймгийн Эхос сумын хараад аймгийн орчин Бямдэрч 5 даван үзэрлээ. За та бүхэнд зөвхөмжийг уншиж танилцуулъя. Зөвхөмж 2024 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн бүхийн цог өгөх тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 66 дугаар зүйлийн 66-гийн нэгдэх зал Монгол Улсын үндэсний хувийн наадмын тухай хуулийн 3 дугаар бүлгийн 8 дугаар зүйлийн 8-ын 4, 9 дугаар зүйлийн 9-ийн 6, 14 дугаар зүйлийн 14-ийн 1-ийн нэгдэх залыг тусалсан үндэслэн захирамжлах нь үндэсний хувийн наадам Монгол Улсын тулгуур төрийн 2233 их Монгол Улс байгуулагдсаны 818 Ардын улсуудын 103 жилийн Завхан Монгол сумын баяр наадмын хүчит өвхийн барилдаанд төрүүлсэн Завхан аймгийн Тосон цэнгэл сумын хараад Сэрэтрийн өвхтэй бүрүү сүрэнд сумын зан цаад босгоо. Олон жил өвхийн засвал гэж түмэн улмаа баясгаж бүхтүүдэд орон нэмж байгаа. За дээрх цолоогсон бөгөөд болон залуучууд цолны батламж үнэлхийг олохыг бүхэн салбар харааны дарга гээг мэгмэрчд өөрөг болгосон. Захирамжийн биелэлтэнд хяналттай ажиллахыг томьёон газрын дарга долоо сургамд өөрөг болгосон. Завхан мандал сумын засаг дарга бидэнд орж үндэсний хувийн наадам Монгол Улсын төлөв төрийн 2233 Их Монгол Улсын 818 ардын өвсгөлийн 103 жилийн Завхан мандал сумын баяр наадмын хүчит өвхийн барилдаанд төрүүлсэн Завхан аймгийн Тосон цэнгэл сумын хүрээд Сэрэтрийн өвхтэй бүрүү сүрэнд засаг даргын 2024 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн ан 35 захирамжаар сумын зан цол олгосгоо. Зохон Мандал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мэргэжин засаг дарга Бэндэрч Эрхэм эс бүрэн тана үндэсний хувийн наадмын хүчит үеийн барилдаанд уран мөхийг урагдуулан бэлтээ хүчтэй ахуйтай барилдаж төрүүлсэн тул өргөмжлөн хадгалж алтан медаль мөнгөн шагналаар шагнав. Монгол бүхийн бусад цагаан хямар өн мөнхөд ээх болтугай. Зохон Мандал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мэгмэрч засаг дарга Бэндэрч. Эрхэм мөндөтэй би даваасран танаа сумынхаа наадамд олон жил бүхийн засууч гэж түмэн олноо баясгаж байгаа талархан сумын хүндэт засууч батламж хадгалуулаа. Монголын Монгол бүхийн бусад цагаан хямар энэ мөхөд явах болтугай. Ингээ Зохон аймгийн Зохон Мандал сумын иргэн төлөвчдийн хурал засаг даргын таван газар гэсэн байна. Би даваасран таны хүндэтгэн өрн залж байна. Эрхэм мөндөд төлөвчтэй, эрхэм мөндөд наадамчтай. Зохон аймгийн Зохон Мандал сумын өсгөн байгууллагын түүхэн яраа олдорд 101 жилийн үндэсний хувийн наадмын хурдан хязгаарлалт насны уралдааны тод магна тарган жолоонд авир нийтийн хонгор алтан медаль мөнгөн шагналаар шагнаж урамшуулж байна. Зохон Мандал сумын эрдэнэ төлөвчдийн хурлын дарга Мэгмэр Жон засаг дарга бэн дөржигсэн байна. Заман аман хугацаанд өгсөн Төвшин үеийн хонгор айргийн тал өгсөн Шавдарсангийн инкопын шаргал Зохон Мандал сумын өсгөн байгууллагын түүхэн яруу алдар 101 жилийн үндэсний хувийн наадмын хурдан шүтлэн насны өргөмжлөх тойрогонд уншиж танилцуулъя. Эрхэм мөндөд чи Болдоотор тана таны улсаас шүтлэн насны мөрдийн уралдаан таны улсаас хонгор цэсмийн хурдан гөлөг тод магна торгон жолоод өгсөн тул өргөмжлөл хадгалж алтан медаль мөнгөн шагналаар шагнан урамшуулж байна. Заман хамаг хугацаанд өгсөн ийм ганц өхийн хар халдсан айргийн гараад өгсөн цаг өдрхийн халтар айргийн дөрөвд өгсөн мөнх талайн хөрөн За Зохон аймгийн Зохон Мандал сум өсгөн байгуулагдсны төв 101 жилийн айн хурдан даагны оролдооны тод магна тарган жолоод Отгогийн хээр Айргийн гурав төгсөн Гэ Жинбатрын халтар Айргийн тав төгсөн Санжичвийн буурал Тод гоцгийн дараа. Ядамж огт ган болтонд Монгол Улсын ерөнхийлөгчийн 2024 оны 2 дугаар сарын 1-ний өдрийн 13 дугаар зарлагаар хөдөлмөрийн хүндэт медалаар шагнасан тул энэхүү эмнэлэг болов. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх гэсэн маань ядамж огт ган болтоны хүндэтгэн өрн залж байна. За эрхэм мөндөд Мая огт төмөр учир таны зам тээврийн салбарыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэмрэлт нь өндрөөр нэмж зам тээврийн хөгжлийн сайтын 2024 оны 8 сарын 15 дугаар 8-ын 15 дугаар тушаалаар Монгол Улсын засгийн газрын шагнал автоорын тэргүүний ажилтан хүндэт тэмдгээр шагнан урамшуулж байна. Монгол Улсын засгийн газрын гишүүн Зам тойрын хөгжлийн сайд Бэмт зогтгсон байна. Мая огт төмөр очир таны хүндэтгэн өрн залж байна. Саман бэгцэн огтой хөрөмсрэн таны авторын салбарыг хөгжүүлэхэд оруулсан хүн юмрчин өндөж Зам тойрын хөгжлийн сайдын 2024 оны 15 дугаар тушаалаар Монгол Улсын засгийн газрын шагнал онц тээвэрчин хүнд тэмдгээр шагнан урамшуулж байгаа байна. Монгол Улсын засгийн газрын гишүүн Зам тойрын хөгжлийн сайд Бэмцэгт Эрхэм мөндөтөн би гарвсран таныг салбарын хөгжүүлэх үйл хэрэгт оруулсан хувь нэмэр ажлын үр дүнтэй нэмж Монгол Улсын боловсрол шинжлэх ухааны яамны чөөх өчгөр шагнан урамшуулж байгаа юм байна. Монгол Улсын боловсрол шинжлэх ухааны сайд инх хамгаалан 2024 оны 5 дугаар сарын 3-ны өдрийн зарлиг байна. Даваач огт гарсан дэний хүндэтгэн өрн залж байна. Завхамгийн Завхан мандасан мөсөн байгуулагдсны түүхэн яруу алдартай 101 жилийн зориулсан Монголын үндэсний шилэн харооны тэмцээний цуу харооны төрлийн 1-р байранд шалгарсан Завхамгийн Завхан мандасмын олон төрөгийн хариат аймгийн гас мөргөн Гасан мөлжрийн Хишиг Баатар Завхан мандасмын засаг даргын төвийн газрын шүүн харуул хувьцаат компани хамтран зохион байгуулж буй Хэлсэн шилэн харооны цуу харооны төрөлд 1-р байранд шалгарсан тул алтан медаль урамшлал мөнгөн шагналаар шагнан урамшуулж байгаа юм байна. Галсан мөлжрөө өгт Хишиг Баатар таны хүндэтгэн өрн залъя. Саман 2-р байранд шалгарсан Завхан мандасмын нөгөөгийн хариат залуу орооч Амстермын гүн цамтаныг хүндэтгэн өрн залж байна. Нүгүрнээс томог нь хөвөрсөн хөх тэнгэрний тэтгэж дэлхийн талыг дайсан түмэн жилийн баатрын удамтай хаант төрийн Монгол минь Чингисээс түүхэн мөнхөрсөн.